За. За энэ Монгол улс одоо үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт хийсэн. Тэгээд энэ өөрчлөлтийнхөө одоо дагаж мөрдөх хуйлууд, энэ хуулийн дотор заасан одоо асуудлуудаа ингээд шатраатаагаар хэрэгжүүлээд явж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ шинэ үндсэн хуулийн хүрээнд явагдаж байгаа шинчилэл рүү бодлогын зохион байгуулалтын шинчилэл рүү явж байгаа асуудал учраас энэ дээр их ач холбогдох хүн зүйтэй. За тэгэхээр энэ шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгууллага бол бас иргэдийн дунд бол нэх одоо тийм мэдээлэл бага байдаг. Нэг хүн болгоно одоо ямар байгууллага вэ гэдгийг бол бас тэр болгон мэддэггүй. Өөрөө энэ шүүхийн ерөнхий зөвлөл маань бол энэ шүүхийн хувьд бол захиргааныхын төв байгууллага болж өгдөг. Өөрөөр хэлбэл шүүхийг одоо шүүхтэй холбоотой бүхий л одоо тэр аж ахуйн асуудал, сонгон шалгаруулалтын асуудал энэ төргээд асуудлуудыг одоо шийдвэрлэдэг юм маш чухал байгууллага. Шүүхийн хараа тус бие даасан үнэн чудраг олон төмний ард түмний итгэлийг хүлээж чадж байгаа эсэх бол энэ шүүхийн ерөнхий зөвлөлтөд шууд холбоотой. Тэгэхээр энийг бас манай ард түмэн нэлээд ойлгох байхаа гэж ингэж бодож байна. За бие даасан байх хэвээр тэр нь энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтөнд ороод томилгооны сонсгол хийгдээд улсын хурлаар ингээд томилогдож байгаа бас харахад бас бие даасан байдал руугаа явах хэмжээний одоо энэ хүмүүс томилогдж ирж байна гэж ингэж харж байна. За хараа тус түрүү бас гişүүд асууж ирсэн. Хин хинтээ баг одоо нэг ангиа хамаатнуу гэд ингээд. Тэгэхээр энд нь монголчууд манайх чинь цөөхүүлэх нь очиос бас их зовлонтой. Хамгийн хол хүнтэй л үсрээл 3 дамжиж одоо холбогддог гэж байна ш. Тэгэхээр ямар нэгэн байдлаар хараат байдалд өртчихвээ гэж ингэж гişүүд зовж хэлж байгаа. Тэгэхээр энэ байдлаа бас тав хүн маань хангах хэрэгтэй. За тэгээд эргээд тав хүн томилогдож очиод бас маш чухал ажил хийнэ. Монгол улсын хэмжээнд байгаа олон одоо шүүгч бий. Энэ шүүгчд дундаас хэн цаашдаа одоо хуулийн дагуу хараат бусаар энэ шүүх тэнцлэх ажиллагаагаа шударга явуулж чадах вэ гэдгийг тав хүн шилж сонгох ажил одоо тав хүний үндсэн чухал үүрэг болно. Тэгэхээр энэ ажиллагаан дээр л үнэхээр яаж ажиллаж чадах вэ гэдгийг харуулж өгөөрэй гэж ингэж бодж байна. За тэгээд төрүүнээс хойш бас энэ хүйсийн гендерийн холбоотой асуудлууд яригдж байна. Тэгээд миний хувьд бол бас 5 эмэгтэй орж ирж байгааг бол дэмжиж байна. Тэгээд эмэгтэйчүүд бол бас авилгад баг өртдөг, шударга ажлыг бас ийм хууль ном дүрмийнхэн дагуу явуулдаг гэсэн ийм одоо олон улсынч тэр монголынч тэр судалгаанууд байт юм лээ. Тэгэхээр энэ шүүхийн ерөнхий зөвлөл маань өөрөө шүүхийн галт байгаа. Шүүх яаж ажиллах вэ? Шүүхийн байр цэвэр цэмцгэр байх уугаас ахуулаад бүх одоо аж ахуйн асуудлууд нь энд хамаарагддаг учраас манай энэ эмэгтэй гişүүд очиж байгаа болохоор энэ айлын нүүр царай бол бас ингээд сайн байх байхаа гэж ингэж итгэж байна. Тэгээд энэ нэр дэвшиж байгаа хүмүүсийн дотор бас мундаг салбартаа танигдсан ажил аваад байгууллага толгоолоод явж исэн одоо ингээд нотратын албаг тэргүүлж исэн манай он чимэг гэл хүн. За тэгэл бас энэ дээд шүүхээр энэ төр ялангуяа энэ чиглэлээр ажиллаж исэн мөнгөн цэцэг энэ төр гээд мундаг ийм анкета хүмүүс орж ирсэн байна. Би бол одоо асуулт алга бүх одоо юунуудыг харсан энэ томилгооны сонсгол дээр маш удаан асуулт юм ам авцсан учраас тэндээс мэдээлэлүүд авцсан. Тэгээд итгэл найдвар дааж энэ шинэ хуулийн бодлогын орчинд бас сайн ажиллахыг хүсье. Дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Баярлалаа. Тухайн хөшөөгөл